Баянхонгор аймагт суугаа ангийн багш Чанцалдаан төрийн дэд олон медалаар энгэрийн медаль олж яваад нь халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэлийг илгээснийг зориулан уламжлахаар багш руу залгаж байгаа хайрт багш Чанцалдаа Шавь Должин сүрэнгээс нь байна сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Сайхан амарчиж байна уу та? Чанцал багш мөн үү? Байна уу? Байна. Орой мэнд ээ. Сайхан амарчиж байна уу? Сайхан амарчиж байна уу? Хэн бэ? Сайхан Чанцал багш мөн үү? Мөн байна. За тандаа юуны өмнө энэ сайхан орой үдшийн мэндийг хүргэхийн ялдамд энэ сайхан дэлхийн багш нарын 31 дэх өдөр, Монголын багш нарын 59 дэх өдөр багш нарын баярын галзугтай халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За мөн энэ сайхан баяр ёслолоороо энэ түүхэн цадгаараа төрийн дэд одоо медалаар ангирын мэласанд нь халуун баярыг танд хүргэж гэнтийн бэлэг сэтгэлийн цоцол утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу багшаа? За манай хүүхдүүд юм болов уу? Би бас нэлээд олон шавь нартай шавь нараас юм болов уу? За тэгэлгүй яах вэ? Багш та эрдмийн цацрагаар гэрэлтэх наран билээ. Эрлийн замыг хөтлөгч газар ч билээ. Энгүү уудмыг нээгч хаалга ч билээ. Ээж ааваас минь дутуугүй аҷтан билээ. Багш та улс эх орны хөгжлийг атгагч хэргэмтэн билээ. Угтан тосох ирээдүйг зурах зураач билээ. Шинийг тайлах ухааныг чиглүүлэгч мөрч билээ. Шөнийн тэнгэрт гялалзах алтан гадас од билээ. Хонгор сайхан нутагт суугаа багш Чанцалдаа төрийн дэд одон медалаар шагнуулан энгэрээ мэлааж байгаад нь халуун баярыг хүргэж дандан аз жаргал эрүүлэг энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг амьдрал гэр бүл үе удам тань хүндэтгэн байж хүсье. Та минь дандаа жаргалтай амжилт бүтээлээр дүүрэн цалгиж явж эрхэм сайхан хүсэл бүхэн чинь дандаа дэлгэрэн жаргаж байх болтугай. Тандаа хязгааргүй ихээр хайртай шүү. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл шавь эрхэм Дорноговь аймагаас Должин сүрэнгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч минь дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа та минь холын Дорноговь аймагаас мэндчилж байгаа шавьдаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ л мөчид сонсъё. За маш их баярлалаа. Миний удмын сайхан шавь байгаамаа. Тэгээд шавьдаа маш их баярлалаа. Ажил хөдөлмөрийн амжилт хүсье. Амьдралд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл дэгш дүүрэн биелгээ. Тэгээд хайртай багшдаа зориулж хайр дүүрэн цацран гэрэлтсэн гэгэлэг тандаа зориулж нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За баярлалаа. Сонсъё. За багш та хормойноос нь адис авмаар эрдмийн хишигтэн, багш та хоёрхан үгнээс нь 10 эрдэм цацардаг гүн ухаантан, багш та хорвоог гийгүүлэхээр тэнгэр дургасан наран саран, багш та хойчийн тулд ирээдүйгээс айлчилсан номон элчин билээ. Хайртай шүү багш та. Амьд бурхан байдаг гэвэл тэр нь зөвхөн та минь билээ. Ариун мутраас нь адис авсан азтай хүмүүн бид билээ. Сад суварга олныг бүтээж ажиг тань хариулнаа гэвэл сая саяыг босгоод сэтгэл нь үл ханах билээ. Сүүдэр дайрвал хэрдэж гэнэн цайлган насан дэмнэ сүүнээс цагаан сэтгэлээр эрдмийн аянд хөтөлсөн сайхан залуу насаа бусдын төлөө зориулсан, сайн мууг таниулж шинжлэх ухаанд сургасан, олон ардын багачуудыг гар гараас нь атгуулан орчлонд хэзээ ч салахгүй үнэнч найзууд болгосон, омог бардам омголон зандаан ташуурч явах үед минь ороолгосон харцаар ой тойнд минь амьдралын ухаан суулгасан, тугалын бэлчээр тоглож яваа балчирхүүд төрийг тэргүүлж түших амьдрах жолоог атгуулсан, учир мэдэхгүй ухаан балчир хүний хүүд улсыг удирдаж улам хөгжүүлэх урмыг өгсөн багш та бидний бахархал, амьдралын гайхамшиг, миний энэ л амьдралын эрхэмлэл бахархал шүү дээ. Хайртай шүү. Улам илүү оргилсон их амжилтыг, олон суу алдрыг тандаа ерөөе багшаа. Дорнын цэнгэр хүндэтгэсэн шавь Должин сүрэнгээс нь хөндтэй багшдаа зориуллаа. Тандаа болон таныхаа амьдрал гэр бүл үе удам дагш дүүрэн тансаг жаргал бүхнийг ерөөн хүсье. Баяртай сайхан баярлаарай багшаа. За, баярлалаа. Ямар гоё мэндчилгээ вэ? Бүр нулимс унагчлаа. Гялалаа танд. За, энэ мэнд бичлэг миний утсан дээр хадгалагдах юм уу? За, тэгээ шавь дээр нь очиж чинь шавин тань руу шеэрлээ түгээ чинь тэгэхээр хадгалагдаад үлднэ гэсэн үг. За. За, баяртай. Баярлалаа. За, гэнэтийн сайхан бэлгийг эрхэмлэн барьсан шавьдан шавийнх нь амьдрал гэр бүл бас алтан дэлхийд байж бол хамгалд дэгш дүүрэн аз жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн байж хүсье.